Монголд анх удаа Үнэт металлын үндэсний холбоо, Монголын уран дархны Түмэн Эрдэнэс нэгдсэн холбоо, Эфт холбоо, Мишель Экспо компани санаачлан Mongolian Jewelry and Metal Expo 2022 үзэсгэлэн 4-р сарын 15, 16, 17-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Үзэсгэлэнд үнэт бүтээл, үнэт эдлэл үйлдвэрлэгчид, гоёл чимэглэлийн дэлхийн брэнд албан ёсны эрхтэй байгууллага төлөөлөгчид оролцоно. Үзэсгэлэнгийн хугацаанд 100 мянган төгрөгийн худалдан авалт тутамд сугалаатай. Сугалааны супер шагнал Symbol Jewelry брендийн хос Diamond бөгж бэлэглэнэ. Өв уламжлал, ёс заншил, эрт үеэс эдүгээ хүртэл ур ухаан, чамин тансаг, дахин давтагдашгүй үнэт бүтээлүүд. Мишель Экспо төвд.